өрийн хэл амгланг бодож өөрийн бие өмөрддөг ичийн үлэмжийн цагаан сэтгэлээрээ хүний хорвоо хүч дэлхийг үйлдэг ичийн танда зориулж хорвоо дэлхий сонсон ичийн бүэ нахны дуу хонгор зүрхийг өрөөсө ээжийн цагаан ойхон дуу. За ингээд их хурсын баярын мэндийг хүргээд танай охин бас манай эстетикийн шилдэг ажилчдын нэг бас магадгүй ууган ажилчдын манай амгалангийн зүгээс охиноос ч танд чин сэтгэлийн бэлгийг өргөн барьлаа. Сэтгэл ер нь ямар байна? Оо ч тоо сайхан байна. Гэв гэнэ ингээд ороод ирсэн чинь надад тул их. Үнэхээр баяртай байна та охид. Бараг ойлгох гал шүү. Ер нь ойлгоо. Ер нь амгаангийн үед яг ер нь таныг хиддэг охин бэ? Миний аах нь би ч нэг л охинтой шүү дээ. Тийм. Айлын газ охин юм биш үү? Айлын газ охин тэгээд. Манай бас ганц нэр шүү дээ. Харин тийм гэсэн танад ч ороод бас оодчлаа шүү дээ. Тэгээд одоо бид нэг зэрэг явах гээл. Аа. Тэгээд. Одоо дээдээ бас үрсэн баярын мэндийг бас үргэлж. За баярлалаа бүгдтэй яж хүргэнэ. Аа. Танаачтай баярлалаа гэнтэн гэж бодож байна. Аа. За баярлаа ингээд Роза цэцгийн дэлгүүрийнхээ хамт олонд бас бүгдээрэнд нас баярлаа гэж хэлмээр байна. За та баярлаа бас сайхан тэмдэглэл өнгөрүүлээрэ. Та нар ч гэсэн ажлын амжилт хүсье. Сайхан баярлцгаагаарай. За баярлалаа.